Сатнуи чин дөркшүн. За юу чдөм гэж батлачаа тэгээ өөрчлөн гэж юм ярьж байгаа болохгүй шээ. Аа тийм байна. Айно. Баан чин дөркшүн ээ. Ярих уу? Яраа. Энэ баян хорооны саналыг дэмжихгүй байгаа маа. Бид малчтын тэтгэврийн насыг 5 насаараа урагшлуулах хууль баталж болсон. Гэтэл малчтын маань нэг 20% нийгмийн даатгалын шимтгэл төлдөг учраас тэтгэврийн насыг 5 насаараа урагшлуулах хуулийн үрдүг малчит баг үзэж чадахгүй байгаа. Шимтгэлийн нөхөн төлөвлөх хууль нэг жилийн хугацаатаа хэрэгжиж байгаа. Ингээд хэрэгжилтийн үзэхлэр хэрэгжилт нь 10% байгаа. Тийм учраас бол энэ хуулийн хэрэгжих хугацаа нэг жилээр сунгаад хэрэгжүүлэх гэсэн юм саналтай бол бай. Тийм учраас баян хорооны саналыг бол дэмжих боломжгүй гэсэн юм санал бол хэлж байна. Хоёрдугаар жавхлан дарга ерөнхий тэр тогтоол дээр нэг асуудал байгаа юм да. Нийгмийн халамжийн шинжилгээг одоо хуулийн төслийг боловсруулж 20 оны намрын чуулганаар их хурд оруулж хилцүүл гэж байгаа. Тэгээ засгийн газар ч энэ ч одоо оруулж хилцүүлж ямжих юм уу? Энэ хугацааг нэлээх шахуу нь энийг нэг бас эргэж хараач. Хоёр дахь асуудал нь тэр заалтан дотор нийгмийн халамжийн зарим үйлчилгээг босож салбар шилжүүлэх замаар нийгмийн халамжийн шинжилгээ хийгээд бичсэн мэлээ. Тэрний халамжийг ч одоо бас хааш нь ингэж хувааж тасдаж чирэх нь үү? Одоо тэгээ нийгмийн халамж даатгалын одоо чиглэлээр ингээд их хурл гişүүд ингээд янз янз юм яриад ингээд хитэнтиш нь салгаад чир тавьдаг ер нь цааштай бас анхаармаар их хурл дарга. Ер нь халамжийн шинжилгээ хийх ёстой. Гэхдээ тэр бусад одоо үйлчилгээг бусад салбар шийдвэр замаар чимжлэх юм гэдэг асууд бол байхгүй. А салбарын сайд нь халамжаас хөдлөлт шийднэ гэсэн юм яриад байгаа юм. Гэтэл ирэх оны төсөвдөр чинь жижиг дунд үйлдвэрийг дэмжих чиглэлээр хөдөлмөрийг дэмжих чиглэлээр хөрөнгө тоссон юм бол байхгүй. Тэгээд хөдөлмөрийг дэмжсэн ч юм уу халамжийг дэмжсэн ч юм уу одоо болгоо хайчих хөл гэсэн юм болгоомж бол байна. Тийм учраас тогтоолыг эцэлэн одоо эцсийн найруулга бэлтгэхтэй явсан дараа тэр халамжийн зарим үйлчилгээг бусад салбар шилжүүлэх замаар гэдгийг эргэж хармаар байна. Хоёрдугаар нь засгийн газартаа яамтаа ярьж байгаа намрын чуулганаар амжихгүй гэдэг нь үзээ заавал намрын чуулган гэх юм уу 20 ондоо багтааж гэх юм уу найруулга эцсийн найруулганд бас анхаарах болов бас ингэж яаран төргөн ялангуяа цар тахлын дэгдэлттэй байгаа энэ үед халамжийн бодлогоор халамжийн асуудал нэлийн одоо бас тэрж яаралтай гуудуутай юм бол хийж болохгүй багт ер нь бол жартмын санал итгэж халамжийн бодлогоор шинжилгээ хийсэн ч гэсэн мөнгө хөрөнгө бол хэмнэх боломж байхгүй шүү дээ. Одоо би дамжиргын төвчнөс доогор хэмжээний тэтгэвэр тэтгэмж өгчөөд тэгээд одоо халамжийн шинжилгээний мөнгөний тан тасна тайрна гэж бод асуудал байж болохгүй. Хэрвээ одоо шинжилгээ үйлдвэр амжиргын төвчнөд болж бол хөдөлмөрийн доод хэмжээний дүүсгэс хэмжээний мөнгөний тэтгэмж одоо тэтгэвэр өгдөг болгоч хийх одоо шинжил бол хийх бах. Ийм одоо чиглэлээр шинжилгээ бол халамжийн сангаас хөрөнгө бол хэмнэх асуудал байхгүй гэдэг бас манай гүшүүдсэн лээ сайн ойлгочгүй баймар байгаа маа. Ийм одоо санал хэлье. Баярлалаа.